Улсын хурлын гишүүн Оюундарь өнөөдөр бүгд найрамдах хятад ард улсын Жозен мужийн Ханжоу хотын бизнесийн төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Улзалтын эхэнд улсын хурлын гишүүн Оюундарь Монгол улсын эдийн засгийн өнөөгийн байдлын талаар товч мэдээлэл хийгээд хөрөнгө оруулалтын чиглэлээр хамтран ажиллах үүд хаалга нээлттэй хэлэв. Улзалтаар талууд эрчим хүч, барилга, мал аж ахуйн салбарт хөрөнгө оруулах боломжийн талаар санал солилцсон. Хоёр улсын хувийн хэвшлийн байгууллагуудыг холбох чиглэлд цаашид хамтран ажиллахаар тохиролцлоо.